Чирээрээ. Хичээлдээ явах юм хөө. Сургуулийн хаалт тусамсаа хөнгө ингээд засуулж масуулж байгаа шүү дээ, тийм үү? За. Чирээрээ мөн үү? За, бид гар дөнгөсөө гэрээсээ 30 гэж хат гарч ирсэн. 8:30. Хичээл нь 9-өөс эхэлнэ. 8:30 гэж гараад 20 минут явна. 20 минут тоглолтойгоо. Наа. За, жигэрээ. Өөрөө ингэ залхуурахгүй шүү. Хөлөөрөө сайн жигэрээ. Хоба. Аа, тэр тавьчихна. Ой, хөлөөрөө жигэрээ нэ, за. За, буугаараа минийхөө. Буч. Буугаараа. За. За, яараа. Хараа гэнэ. Өдөргөө бараарай. За. Хоба. Бидэд явахдаа ингээд дэлгүүртээ юм центрээр дамжаад цаашаа гараа авчдаг байхгүй юу? Тэгээд анх 3 4 өдөр юу дэлгүүр арэ тавлаа гэд ууралдаг гэсэн. Дараа тоглоомын үед болохоор тоглон дэлгүүр арна гэж ууралдаг гэсэн. Одоо л эхний 3 4 өдөр бол тэгж явах ууралсан. Тэгээд гайг болчихсон. Одоо л тоохгүй, дэлгүүрийн хажуугаар, тоглоомын хажуугаар тоохгүй ингэ очдог болцсон. Миний яараа. Санийха дэлгүүрээс гарч ирээд ингээд нэвт шиг зам руугаа гарчихна. Оо, энэ одоо яагаад юу яах та? Тэр цөмлөгдсөн. Аа, тэнд одоо яг энэ цагаан бааталагтай сургуулийн захирлан зогсож байна. Тэгээд өдөр болгон ингээ хүүхдүүдээр ер нь бол 5 дахь бол яг байнга зогсож идэг үүдэндээ хүүхдүүдээ ухтаад. За, тэр өвөө бол зам гаргаж өгдөг өвөө байна. Яг энэ урт талд ганц л зам гардаг. Тэг яг энэ гарцсан дээр өвөө бол өглөө хичээл эхлэхэд, орой хичээл, өдөр хичээл тарахад байнга зогсож идэг. Хүүхдүүдийг зам гаргаж өгөөд яг энд л яг бид яг ирж зам гардаг, өөр зам гарах юм байдаг байхгүй юу? Тэгэхээр бас хүүхдүүдэд аюулгүй хүрэх юм болоо. Өвөө бол бороотой ч хүйтэн ч зогсож илаа нэрлээ. Тэртээ бол байнга зогсдог. Тэгээд захирал нь саяны цагаан хувцастай өмсөн шүү дээ, тий. Цагт нь бол 5 дахь хялганд бол байнга үүдэндээ гарч ич хүүхдүүдээ өглөөдөө ухтаж агаад үүдэндээ зогсож идэг. За, Аржааны сургууль дээр ирлээ. За, ярамна. Үднэс харж ирээд. За, энэ дээр ингээ баахан дугуй скутерүүдээ хүүхдүүд тавих зогсоол нь. Аржаа дуугаа ингэ тавьсан. Аа, тэт тэт. Аа, тийм ээ. Чин бас агаад байгаа цаг ирж байна. За, анги руугаа явах уу, арчгаа? За, иш орштой. Өө чи. Аль энэ чи уугаа. За, бид нар хоёр өрөөж өгч өглөө. Гэртээ гэрээний хальт янзалчаад тэгээд одоо өвөртөө гарах гэж байна. За би болохоор ингээд өглөөдөө хүүхдүүдээ зүүн хичээл нэгдгээс ингландаас бол амарсан. А ер нь бол 5 өдөр хичээлтэй. Тэгээд хичээлдээ явна. Хүүхдүүдээ зүүн хүүхдүүдээ хүчил цаашаа хичээлдээ явчихдаг. Тэгээд өдөр нь ирээд хоёр хүүхдээ аваад арай нэрч гэртээ ирж хоолндоо ижиж тэгээд тас өвөртөө гардаг. А одоо хичээл амарсан байгаа болохоор л амар. Яагаад та хоёр хүүхдээ өрчөөд өвөртөө гараад байгаа. Өглөө орж гэрээ зэрэлжэл тэгээд өвөртөө гараад байгаа. Манай хэмжээний юм хөр хөрөтэй. За англи малаа гамсаад гадуур нь уулзны хагаар аваад. Өө дээр би нэр батаргаа зэмлэж батаргаа гаргасан. Гарахтаа энэ хаваа байна. Батаргаа аваад тэгээ өвөртөө гарна. Өдөр хоёр гартлаа 2 цаг хүртэл явбал тэгээ орж иж хоцноо салж гарах болно да. 2:30 гэх гэрээсээ гараад. Энэ хүн хавьтаг. Чөтөр зэмлэж чамсан байна. Энэ амар хүн дүүг гэж байгаа. За. Одоо гоё явуулах баталгатай. Явчихна. За ингэ гарч байгаа байна. Манай хурцтай машин машин болцсон машин ажилтдаг. Авчирч өнөөдрөөс эхлэх трендэл авсан. Машин байхгүй наа. За ингэж миний машин. Энэ бол миний машин. Яа ингэ л их таастай. Тэгэл энэ чимээс хоолоо ингээл зөвхөн л явна. За ингэж ажиллаа 2 цаг гэж хэлээ. Хамтлаа сургууль руу. Эхлээд ингээ хөлөөрөөж иж агаад. За хичээлээ тараа явсан тийм ээ минь. Том агаанаас гараа тавьж явах юм гинэ. Оо яа. За хоёр гараа бариарай одоо минь. Яа ингэж чихтэй дугуйтайгаа. Яа тэр нэ 20 минут талтай. Дугуйтайгаа яг 20 минут. Би ганцаараа болж байгаа хурдан алхацуд бол ах та. Ганцаараа алхахтаа бол 15 минут алхацдаг. Тэгээ хоёр жалтайгаа өглөөрөө дугуйтаа явахаар нэг 20 25 минут байгаа. Болно. Зягтан чаалаа ичээд гурлаараа агаан бокстай. Тэгээд бокстай өдрөө 3 сар 5 дахь өдөр. 5 дахь өдөр. Агаан бокстай автагаа зүг авна. Ээж хоёр гадаа тоглоо. Нэ. Магаан дандаа автагаа явчих. Автагаа явах туртай дугуйтаагаас эндээс ойрхон 10 минут дугуйтаагаа явахаар л газарт бокс хичээлэн. За яваарай. Яваарай нэ за. Two thousand years later. Сэнж юм байт юм уу? Хау. Сэнж юм уу? Сэнж юм уу? Яа, үүдээ юу? Бэлэр орох гэж байгаа юм арч. Аа барай орсон гоо шүү дээ. Гадаа гоё юм арч. Хм? Бараа орсон биш. Бид дөрөв хүнсээ авах гэж дэлгүүр арах гэж байна. Өнөөдөр бүтэн сайн өдөр. Уг нь хагасанд хвчлээ мэдээ түнсэн хагасанд арай авцдаг. Тэгээд өчтөр арай Мартин 8 байсан. Хагасанд нэ өчтөр Март байсан болохоор ээж нь тоглолт үзээд энд Сиднейд өчтөр харанга тоглосон. Тэгээд ээж нь тоглолт үзээд өчтөр шинэ ирсэн. Тийм болохоор өчтөр арай авч чадаад өнөөдөр сайн өглөө. Адлаа гадаар өглөөний цай авчаад тэгээд хүнсээ аваад ирнэ. Аа гадаа бүр өстой гоё. Харивчаа. Аа харивчаа. Залхуураад. Утас биш юм яасны тор. Тэ? Аа. Spider. Ханэн. Оо аа. Ханэн. Тэгсэн аа. Тэсний яг хажууд авчихсан. За бид тагаа удсан ажил тоглоом гэж жоохон тоглож байна. Манай хоёр тоглоё гэж тоглоом гэж жоохон тоглож байгаа. Тэгээд тоглоом гэж байна. Энийг авах уу? Мами. Гарах юм уу миний? Авах уу орой. Оо хоёр юм байна. Юунаас авах вэ? А эсвэл тэндээс авчих юм. Наад хагг байх юм байна. Биш арч надад гэртээ орж байгаа дээ. Энэ юутай нэг нь шарна. Нээс нах юм ич. Яви. Арчаа башгүй мó. Чи гараар идэх. Хийжтэй гэж байна олон чимстэй. Наад хийжтэй. Тунаа. Я. Наг таа биш. Наг. Наг таны. Үгүй ам аманда гараад ярьж байгаа. Юу яара? Бидний английн номыг авч хэлээ. Манай энд юм нэг хятад дэлгүүр байдаг. Хятад дэлгүүрээс хойлоо ланчндаа авч явдаг сүг аа тий. Өөр баяшги. Аа энэ энэс авах юм уу? Юу? Хичээлдээ авч явах юм авах юм уу? Мэн би хай. За. Choco pie. Хятад лүүдэр байхгүй юм байхгүй. Сүүн хаана нэг хүсүга. Нэ. Нааданда авч явдаг сүүн тийм ээ. За авч. Яа, яг энэ дандаа юм юу ба? Баач ингэ наат. Өөр юм авах юм уу? За гарч. За бид төсөө авцсан. Гэрлүүгээ авахгүй. Гэрлүүгээ авчина. Гадаа гараад ирсэн чинь амар халуун болсон. Тэгээ бид таарч юмаа тавьчаад шууд төсөөнд арья. Гэж авч байна. Халуун байгаа болохоор. Айд барааттай баг зэргийн сэрхэн байгаа гэсэн. Өнөөдөр өстэй янз бүрийн халуун. Халаахан байгаа тэр гоё басаа орноо. Харж юмнуудаа тавьчаад тэгээ басаа орноо төрөлөө. Арвжаа. Басаа орох уу? Гинэ. Сэлэх үү? За. Өгөхөс нөгөө амар бэлтгэлтэй орсон. Тэгснэ орсноо бүх талаа хийсэн шүү дээ. Тэ. Тэ сэлэхгүй гэж хэлсэн. Бүрэн танаглаад басаа орсон чинь сэлэхгүй шүү Я. дээ. Ой тэгж зогсвол аач шүү дээ минийхэн. Бараарай. Өө зэт ингэ авчих юм байна л да. Айд ингэж гай халаагүй те. Гай халаа. Намны яар. Болж байна аривчхаа. За тийж үлдээлээ шүү. За аривчаа хаашаа явж байна? Аривчаа. Аа. Аривчаа басаа орох уу? Өөе. Хой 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 юу вэ? Let's go. Сан дарнаа гай далайхан байгаа юм чинь тий. Тий. Йоо. Яа, хөлөө натгаж байна. Goodbye. Дээр арч. За одоо алхаа авчихаар авчаад ийшээ. Халан байна уу? Тавч гомс юм арвчих. Тэндэ мама надад орж штэ. Дотор. City to we. авраг унших юм болов? За, авчих байна. No baby. Оо, өстө. Зян авраг. Я ой. Арчаа ус руу авах уу? За ус руу авах уу? Ага наа. Аа тийч авахгүй бие нь аргач. Арах уу миний хөө? Энэ юу юм бэ арчаа? Энэ юу юм? Энэ юу арчаа? Bobby. А? Bobby. Peppa Pig юм уу? Энэ юу юм? Энэ а? Энэ юу вэ? Гоо. Тэ? Энэ юу вэ? А! Аа, энэ чиг юм байна. Mommy hot. Ой чи. Тийм аа. Бодож байгаа. Арчгаа энэ юу вэ? Энэ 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 энэ. Ус тэ? Оо байсаа авах уу тэ? Аа! Аа. Mommy what the hand? What the hand? Оо wash your hand юм аа. Аа гараа аваач. Аа за ингээ гараа аваач. Аа. Мунтуна. Оо усан доосно. За ахаа ус ичих чинь. Mommy we up it. Ап байна. Яаж ангалах вэ? Up it. Mommy. Аа иш өгч иш өгч. Thank you. Thank you. Thank you. Чамаас аюултай залуу шүү. I see. Mommy. Ja. Тагласан юм уу? Арч гэртээ орох уу? No. Let's open. Тэсээ орох уу юу? Pew pew. Window. Mommy. Open. Аа за тэгж аваад ижлээ. Чи сэлэхгүй мó арчгаа? Me? No. Me? No. You? Э чакуз нөгөө нь гой халуун байдаг ус айр дээрээс хүйтэн байгаа юм. I don't know. Аа. Тэгээ бид түрүүнд бассейнд орцоо. Одоо харионы салхилтаа хийгээд хийх гэж байна. Яа, миний дугуйн дээр гоё гэрэл мэл хийсэн ш тэ. Одоо гоё юм аа. Ийшээ миний. Ийшээ төрлийн тийш очих. Би шумд авах. Миний бас цамцаа. Юу? Би аим шумд авах. Цамцаа. Халуун бараг өмсөхгүй. Цамцаа зам. Гоё нэ биш гэрэлтэй болсон чинь. Дугуйда тавина. Дугуйндаа тавина. Тэг тэг дараа нь дугуйндаа тавьчих болно шүү. Шүү дээ. Аа. Шүүс мүсээ. Яагаад яваа юм бэ? Хата гоё наа. За 8:30. За одоо хэтлээ. Орой доо бараг цаг болчихлоо гарч ирээд. Араа орж одоо эртгэн унтуулъя. Өглөө хичээлтэй маргааш өглөө нэгдэх өдөр. Хичээлтэй.